Монгол улсын үндэсний дуужгийн эрдмийн чуулга үзүүлж байна. Ертөнцийн агвайх Монгол хатад ёль билэгт юсун хатан агвадэчихэн алтан цэдгаас айл үүт бүжгийн гайхамшгаар цацал өргөмөө. Хан эцний чимэг хас төрийн эрдэн улсан өндөр дээд хаттаа Монголын их хаттын төлс бүжгэн жүжгээр хөрст дэлхийн цээжлээ дахин тамаглав. Эртүгэ, үцтүгэ, бишэртүгэ. 12-р сарын 15, 16, 17, 19 цагаас үндэсний дүүжгийн эрдмийн чуулгын тайцнаа.